Сайн байцгаана уу. Өнөөдөр маань танилцуулах автомашин бол Jeep брендийн Grand Cherokee Limited цагвар байна. За энэ машин маань 2018 онд үйлдвэрлэгдсэн. За аль биесний дилер болох MSM-с гарсан тэргүй байгаа. Ирэхэд Jeep Grand Cherokee маань 3600 мотортой бензин автомат, дөрөн дугуй хөдөлгчтэй. За 3600 мотор маань уршаага 8 аратай гэхээр бас хурдтай, хүчтэй, мэдээж шатхан зарцуулалт бас нэлээд бага гэсэн үг. За тайруулаад ерхэд харуулаад лимит цагвар 4 харц 4 гэж хаад 4 дугаар хөтлөгчтэй гэсэн гэрээ бас дагуултай. Ерхэд CV ангил дунд гарын Jeep ангилын том дунд гарын Jeep-эндээ орох ангил байгаа. За гадна талаас нь бол урд бол Jeep угаасаа үндсэн нүүрний хэсэг явж байна. За тэр урд хойд хоёр чирэг чин дээр гарч ирсэн байлээ. За урд хойд мэдрэгчүүд урдаа бүр эн чин 6 мэдрэгчтэй, хойно 4 мэдрэгчтэй. За ин мэдэж лед гэрэлтэй байгаа. За Jeep Smart хаалганы удирдлаг байна. За ураад машин асаа 3600 мотор бензин автомат гэж ерөөдөө хот хөдөө явахад илүү тохиромжтой. За 3600 мотороос гадна дахиад ингээд энэс дээшлээ том мотор гэвэл 5700. За тэгээд 6200 гээд мотороод бол байдаг. За бүр супер чарчтай хөлт байж байгаа. Тэгэхээр жив англи машинууд дээр бол байдаг. За тэгээд салоны хувьд бол юм гоё. Манай хэрэглэгчдийн хамгийн дуртай, хамгийн их асуудаг салон мэдээж шаргал салонтэй. Цагаан өнгөтэй шаргал салонтэй. Зэн. За тэгээд үргэлж юм шилэн луктэй байгаа. За энэ араа DVD-г нэх гоё шидчихсэн араа. Ардлын зарчигчд маань DVD-г ингээд үзээд явах боломжтой. За энэ дараа бүр ингээд оролтууд бол байж байгаа. За тэр хойд суудлах халаагч удирдлагууд байж гин, USB оролтууд байж гин. Тэнд бас дахиад дэлгэцтэй шиш сүрдэж гарч ирэн шүү. Мэдээж маш гоё луктэй. За багажны хэсэг нь за зэний хувьд бол маш том зайтай. Ирэхэд бол дунд гарын Jeep дотроо нэлээд том ангилалтай орно. Том Jeep гэлтэй. Ирэхэд явж хэлээ гоё зөөлхөн мэдэж битүүмж аюулгүй байдал талдаа бол мундаг. За хойно бас дөрвөн сенсор мэдрэгчтэй. За энэ дөрвөн мэдрэгч маань бас хойно мэдээ өгөхөөс гадна бүр яаралтай тохиолдолд шууд цаад гарч ирэнгүүт автомат зогсдог бас системтэй гэдгээрээ давуу талтай байгаа шүү энэ. За тэгээд мэдээж хойд урд гэрэлнүүд бүгдөө бол лед болсон байгаа. За бас нэг давуу тал нь хажуудын шил давхар. Энэ шил давхар илүү битүүмжтэй. Одоо жишээлбэл энэ шил хагардаа гэж бодоход ингээд барьцалтад үлдэнэ гэсэн шууд үүрээд унахгүй гэдгээрээ давуу талтай. За мэдээж битүүмж бол гүүл байгаа. За энэгээр юм гоё дүпэн оруулагнууд орж ирж байна. За энэ дэс судал сануулгач яаж вэ? За хоёр гормоор. За судал сануулгачаа тойл өрүүл санал ингээд сануулгах боломжтой гэдгээр давуу талтай. За тэгээд гэр урд тойлон дээр бас нэг юм байгаа. Хажуудлын тойлон дээр арын машин маш хурц гэрэлтэй учраас гялбад байдаг шүү дээ. Энэ бол гялбуулахгүй өөрөө бууруулахстай гэдгээр давуу талтай. За энэ салоны хэсгэр за энд гэрэлний хэсэг байж байна. За мэдээж өрүүлний удирдлагууд бол өрүүлэн дээр байх хэвээр бүх мэдээллийг гаргаж ирдэг гэдгээрээ бас давуу талтай машинд байх хэвээр за тэгээд шатхан зарцуулалт хэд идэхүү гэд ихдээ бүх мэдээлэлээ таньдас авч болно гэсэн үг. 15,000 км явж байгаа шүү. За тэгээд мэдээж бүлүүд өдрөө холбогдоод уцаараа яарна. За энэ хөлийн хэсэг байна. За энэ урдлын хэсэгээр ямар ямар мэдээллүүд байна вэ гэхээр за энэ араа урд тал мэдээж мэдрэгч байж гин. За энэ дараа мэдрэгчний дууралт бол угаасаа гүйл байгаа. Урд суудлын хаал нь хойд суудлаас хална хөрн бүгдөө. За энэ э off гэдэг тэмдэг байгаа. Энэ болохоор хөдөлгүүрийг автоматар унтрааж шатхан баг зарцуулна гэсэн үг. Одоо та юу хийвэл гэрэл тохион дээр очиод торон зогшин гол энэ яг системээ итгэвчүүлж машин чинь унтарна гэсэн үг. Хаазаа өгөн голшууд асаа явдаг системтэй ерөөд эко горимтой ижилхэн шатхан баг зарцуулдаг гэсэн. За энэ бас эко горим байна. Тэгээд
хүчийг хязгаарлаж шатууны баг зарцуулна гэсэн. За спорт оон гэд. За спортоор машин илүү сууж өгнө, илүү гоё хүчтэй болж өгдөг гэдгээрээ бас таваа талтай. За энэ шаралтын эсрэг систем байна. Мэдээж 3600 мотортой уршаага 8 араатай учраас шатуун бас нэлээд баг зарцуулна. За энэ бас та дөрөнд гоо хөтлөгчтэй 3600 мотортой машинтай учраас за энд та бас замаа тохируулаад явах боломжтой. Энэ цас байна, за шавар байна. Чөлөөтэй бартатай замаар явах бол эдгээрийг тохируулаад явах боломжтой. За энэ 4 VD гээд 4 VD мэдээж хөндрөлөгч систем байгаа туслах хороб дээр нь. За энд круз контрол систем байж гин. За тэгээ машинд байх хэвээр бол бүх юмнууд бол байж байгаа. Мэдээж 18 оны тэрэг 15,000 км явж байгаа. За тэгээд альбиасны дилер MCM-с гарсан тэрэг байгаа. Мэдээж үйлдвэрийнхээ баталгаатайгаа байгаа. Ийм гоё машин манай дээр бэлэн бордуулагдчихж байгаа шүү. 15,000 км явсан. Дундгарын Jeep Angel-ийн ерөөдөө том ангилалтай ордог. Хот дотор унахад, хөдөө гадаа унахад за тэгээд гэр бүлийн хэрэгцээндээ унахад илүү гоё. Тохиромжтой загвар байгаа шүү. 2018 оных та бүхэн энэ машиныг бас лизингээр авал урдчлаа хамгийн багадаа 20% төлөөд 8 жилээр хүн 1.4 хүртээ энэ машиныг бас лизингээр авах боломжтой гэдгээрээ бас даваа талтай байгаа шүү. Тэгэд сонирхоорол манайхыг зориорой. Баярлалаа.